Okay. За мах бол ер нь гисцэн байна зөө. Би нэг E-Mart-аас ингээд нэг мах авсан хгүй юу? Тэгсэн чинь өстой ингээд яатсан. 500 грамаар би дөрвөн шиг мах авсан. Тэгсэн чинь ингээд 2 кг-аар бөөнд нь шаацсан. Тэгээд одоо гисцэн хэсгийг салгаж авна. Аа тэгснэ гараа угаагүй тийшээс. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Pirate Swap. Таны skin үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээс солих арга болохгүй л Pirate Swap-тай танилцсан. Солбороо skin үүдээ сонгоод авмараа skin үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. Okay. That's more than enough. Сонгон байгаа юм болоо манад. Нээрээ сонгон дууссан байсан да. Өчигдөр ань авсан юм болов? За та яах вэ? Лээ лээ лээ. Гал доотлоо яа бацаан. Try хаана? Охинтой уулзсан бол задлаа шаагаад байгаарэ. Try юм одоо охинтой уулзсан. No fucking way, right? Залганаа. Бэн. Жаана. Одоо гэртээ. Чи газ надад сонгон аваад ирэхгүй. Okay. Яа би сонгоныг надад гарч илээ нөгөө cookies дээр насаалаа. За. За би мөнгө л өгчнө. Чам чам сонгоны мөнгө байхгүй те? Чам сонгоны мөнгө байхгүй. Okay, би орж ирэх гэж мөнгө өгье за. За. Тэ би энэ телеграмаар явуулчихё. Тэ чи нэг сонгон зөө, нэг уут сонгон. Гэхдээ айлуулах тийм том сонгон биш, жижигхэн сонгон шүү зөө. Тэгээд за бас нэг уут луун загчид он юмсан загчээ. За бас чинжүүд дуусчаа, чинжүүд загчээ. За чинжүү луун сонгон. Тэгээд болоолоо помидор байвал авчаарай. Байхгүй л яа их вэ. Нөгөө гурав нь бол байгаа л. За баярлаа. Би чанд хариу хариу өгч. Үгүй хайгаа өгч. Амар шээсэ. Зүгээр те. Одоо тайм өхөдөө уулзаал те. Лээ хотлоо штэ. Яс наа дээрээс харсаж яваа. Small fuck you man. Ногоон жижиг дургүй. Fuck ногоон жижиг. Ингээл болоо штэ. Одоо ингээ бүх юм бэлэн хоол. Спагетти so fucking easy. Тэгээ одоо сонгоноо хуурж эхэлнэ. За ихтэй яг хоо эхлээд ногоогоо хэрчжээ. Яс та намаа харах юм хөрч байгаа ногоог минь харах юм уу? Ой тайм ороод ирлээ. Хай. Хай. Ууцгад явж байхад охинтой ууцган мууцган юу яриад байгаа юм бэ? Аа. Чир мос чир гэдэг ачаа. Яа нөгөө охин чи локейшн өгсөн. Явуулсан. За Өссөн байгаа гэж ааштай загаад тэгээд. за баярлалаа. Дансаа явуулаарай. Хэрэг наач хинтах юм байна. Аа за. Нэг охинтой уулзах гай явж юм ааш. Нөгөө охиныхаа location location надад харуулсан шээж нэ. Охинтой уулзах гай явж байгаа чи. Аа е е е дүүд. Манай надад итгэмж бодсон баг та. Аа итгэж гэнэ үү? За би инструментыг хардаг үж юу? Яг охин байна уу? Эсвэл те гүдүү гүзээтэй ах байна уу? Аа? Мань чи ногоо авч өгөн үнгүй хинтах юм байна, мэмтэх юм байна нэ. Бараг сайхт болсон юм шүү дээ. Яхтагаа уулзах гэж байгаа хаа. Оо, ухаантай ардаа ногоон ногоон чинжүү байхгүй. Яа, харч. Уулсан. Мань чи хоол ихий зааж өгсөн хүн бол те тогооч тэнгис тогооч нөх юм блэ хоолндоо гэх. Тэгээд бахан гадаад ютуберүүд. Яш усыгээд өгөөч. Яах вэ? Наа шүүц усч. Тэгээ зүүн зүүн бараг дүр. Хоёр дахь. За, явсан. Арай хийч үү? За мөгдөө. Та нар ямар нэгэн байдлаар те хуурга хийж байгаа ямар нэгэн байдлаар ногоо мах цах хуурж яхад тэр чин шаржигч л уурахгүй байж хуурахгүй чи зүгээр жигэнжин гэсэн үг заяа. Хэмээ алга энэ чи hero доор гიშгүүлэх чи. Би намайг дагаад ирсэн. Яг дагаад энэ павар. Аваач. Ахнуу. Асаа. Чи ямар юм контекст. Яа. Намайг шэн таны талаар авчлаа. Надад аваач гэдэг. Тэр харлаа. Одоо угаасаа тэр царайг дагах юм шиг харсан харсан дэл үү. Тэгээд анаг биш, үгүй намайг биш анаг л дагчлаа за камер. Амар сонин. Мэдээ сонирхолтой. Анаа илүү хүндэг байна. Тийм шүү дээ. Манай бол бурхандаг шүү дээ. Йоо йоо йоо. Ундаага часах чинь, сүмсээ часах чинь. Чинжүү ер нь бол хийх шаардлага байхгүй. Гэтэ би нэг тийм жоохон чихэрлэг тийм fresh амтыг хүсэж байгаа болохоор чинжүү ичдэг. Дандаа бол хийхгүй ч гэсэн. Угаасаа чинжүү байх ёсгүй хаа. I got my barilla here. Okay, манай бол багцаар ингээд нэг атах. Яг нэг атахтаа нэг иймэрхүү. Мэдээлэл их боллоо. Тэгээ жоохон буслаад тэгээ мах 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 цах маань одоо ингээд хүчилдэг юм дотроо ороод зөөлрөөд төгрөөд ирнэ штэ. Тэнгүүд нь сахар хийгээд хүчний багцчих. Амаг эс. Тэгээ энийг мэн зайлна. Гэтэ пастаныхаа усаар зайлаад ишээч. Нөө баятлаа. Ис ооло зарыг гэвэл хэдэд зарах уу? Зарахгүй. Тэгээ мэн бас нэг тийм хоёрын орны жижилэнгийн 8 хийж байгаа юм шарагдах хүсдүү штэ. Тэгээс надад ядаргаатай байхгүй юу? Харин тэрний орон те мань ингээд жүр үрийн ч юм уу те төлөө жүүгийн нэг юм бүтээгдэхүүнтэй болоо тэрийгээ заруулгаа явахгүй юу. Тэгэл өөрөө зараал өөрөө хийгээд мань stream штэ те. Мань чи public figure болохоос цагийн ажилтан биш байхгүй юу? За энэ орны 8 зэгцлээ. Одоо энэ хоёрыг угаасаа нэг нь буцлахыг нөгөөдгийг нь жигнэж болохыг хүлээж байгаа. Спагеттинд угаасаа олон юм цэвэрлэх шаардлагагүй болохоор бас хийхэд амар бол. Ядаргаатай олон юм цэвэрлэх бол бас зай штэ. Аа түрүүн намайг биш таны камер дагцсан штэ. Тэгсэн чинь те хачимаараа хүндэг болохоор камер дагчлаа гэд тэгсэн. Тэгэхээр ми угаасаа би санал нийлээд би угаасаа хүндэг биш би бурханлаг хүн л дээ гэд. Таны шохорход ах шиг байна. Эрэгтэй камер ах шиг байна гэж л. Яасан бэ? Бэ асуух масуух тэтэс яаж юм гоё спагетти хийх вэ мих вэ те. Жороо өгөөч мөгөөч те. Нууц жор юу вэ? Байхгүй юу? Тэ. Намаас асуулт та санаа зовлтгүй аа. Тэтэс хоол хийж байхдаа яаж юм секси харагддаг вэ ч юм уу те. Энэ юу болчихжээ. Доошоо наалдаад эхэлж байна гэж юу болж байна гэсэн үг. Энд ч бас гоймон нь зөөлрсөн байгаа гэж байна. I think that's it. Okay. Тэгэл гараараа шагаал. Халуун байна. God damn. За тэгснээр л одоо хийсэн гоё хоолоо хуудсан бислэгээр ална гэдэг байгаа шүү дээ. Халуун гоймонгийнхоо дээр халуун сүмснийхаа доор хуудсан бислэг шагаад. Okay, boys. It looks like this. Вэ нохо? Виски хоо? Яг одоо хоол идэж байгаа юм байна даа. Яг орой олон цаг байна да. Спагетти амттай байна уу? Юу асуугаад байгаа юм? Та нар намайг амтгүй хоол хийж хийх үү гэж асуугаад байгаа юм уу? No fucking way man. Ямар ч нохоо хийж төхөө нэрээ. Бус бүх юм бэлэн шүү дээ энэ чинь. Нэгт мур чадвар шаардах шийд байхгүй юм чинь. Яг наа та наа яг wine уух гэдэг би wine задлаа ууч юм уу? Гол нь мань wine дээр сонирхолгүй байхгүй юу? Юу вэ? Ууцсан байдаг шаасуу. Хэзээ хэн ууч юм миний wine-ыг? А би өөрөө ууцсан шүү дээ нэр. Хийгээд хамгийн хэцүү болоо. Гоё хийгээд хэцүү хоол хийж байж болох юм. Тэгэхээр тэг ажиллагаатай байдаг хэцүү гэж хэлэхгүй хаа. Тэгээ махан өөр нь өөрөө татаад маха гурилаа өөрөө зураад эхлээд ядаргаадсан гэдэг юм дөө. Энэ бэлэн дэс юм аа. Энэ маань хэн бэлэвсэн яг үндэ санахгүй байна. Аа энэ хэн өгсөн? Оо гэрдүн картун нөгөө level up-ын Батэргэл ах. Хүн бэлэн нөхөдөө царайлаг дэдэ. Сураад аваа. Яа try my partner охинтой уулзсан миний стримдээ чат бичиж шагаад хоёр. Бодооч чи. Тэг хүнтэй болоод явлаа моглаа гэж шагаадсан. Тэгсээ чат бичиж шагаад. Би охинтой уулзсан гэсэн болохоос болсон гээгүй шүү. Өө нөгөө охин үзчихвэл нааш чамайг баавна гэсэн. За за камер унтраалаа. Bye.